маань эхэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэг бол Монголын анхны төр төлс хүннүүгийн эзэнт гүрэн. Хүмүүн төрөлхтний түүх дорноос тэр дундан монголчуудаас ихтэй. Тэд уридаар төрөөн цогцлоож дүүн дор ард хүмүүс нэгдэж тэгээд түүх соёлоо бүтээсэн. Георг Вильгельм Фридрих Гегель. Өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа судлаач ширдэмтдээ танилцуулъя. Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн Түүх археологийн хүрээлэнгийн Хүннүү ба эртний улсын судалгааны салбарын эрхлэгч доктор Хүннүү судлаач Иргэзэн. Шинжлэх ухааны Академийн Түүх археологийн хүрээлэнгийн Хүннүү ба эртний улсын тэргүүлэх эрдэм шинжилгээний ажилтан доктор Батсүрэн. Хүрэл төмөр зэвсгийн судалгааны салбарын эрдэм шинжилгээний ажилтан доктор Эрдэнэ Очирнаар хүрэлцэж ирсэн байна. За та бүхэнд энэ орооны амгланг айлтгаж байна. Монголчуудын өнөөдөр хамгийн их ярьж байгаа нэг сэдв бол хүн нү. Тийм ээ? Ялангуяа одоо 1990-ад оноос хойш Монголын одоо ертөнцийнхээр ялангуяа Монголын түүх соёлын талаар ярихдаа хүн нү гэдэг энэ нэрийг одоо маш их ярьдаг. Тэгэхээр бидний өнөөдрийг ярих гэж байгаа энэ хүн нүүчүүдийн талаарх Монгол нутагт явуулсан судалгаа, монголчуудын олон улсад эзлэх байр суурь, хүн нүүгийн талаарх шин судалгааны талаар ярилцъя гэж бодож байна. Хүн нүү гэж юу юм бэ? Хүн нүү бол монголчуудын анхны төр төлс гэж 2011 онд Монгол Улсын Засгийн газрын хэмжээнд Монгол Улстайгаа дэлхийд томхоглож түүх тойг нь бол тэмдэглэж ирсэн. А энэ бол одоо Монголын хүний судлалын бас нэг олон үеийн одоо судалгааны ололт амжилтыг дэлхийн нийтэд таниулах ард дэргэдтэй ухуулан сурталчлах томоохон үйл ажиллагаа болсон. Аль 1930-ад онд Монгол Улсын хэмжээнд гарсан одоо 5 ботор хэвлэгдэж гарах хэрэгтэй байсан боловч 4 ботор гарсан Монгол улсын түүхийн тэргүүн бот болох амар ерөнхий сайдын бичсэн Монголын товч түүхэнд хүнүүгийн асуудлыг бол тусгаалаа авч утсан байдаг. Амар гоё үгсэн байна. Амар гоо бол Хялбарыг бодвол Чингис хааны үеэс монголчуудын түүхийг судалж болно. А гэхдээ бидний өвөг дээдс бүр эрт үеэс гаралтай учраас судалгааг хүнүүгээс эхлэх нь зүйтэй. Агдан буугийн амар 30-ийн донд халиж хэлсэн. Гарал өгсөйг ямар нэгэн байдлаар холбож гарал өгсөйг нь бол шууд холбосон байх тийм ээ. Төр төсөө бол шууд холбосон байдаг. Гарал өгсөйгч гэсэн хүнүү ба бүр хүнүүгийн өмнөх аймагуудтай холбож тайлбарлсан. Анхны одоо орчин үеийн шинжлэх ухааны үндсэлтэйгэр бичсэн түүх бол амаргаан төр түүхэн дээр байгаа. Хүнүүгийн тухай ярихад мэдээж их сурвалжийн тухай ярина. Их сурвалж бол бидэнд одоо олдж байгаа нь бол хятад их сурвалж тийм ээ. Хятад хэлний их сурвалжууд байна. Түүхэн тэмдэглэлээс эхлээд тэгээ олон бусад хан улсын түүх олон одоо зөвхөлд байна. Харин Монгол улсад судалгааны явагдаж байгаа судалгааны нэг гол үндсэн суурь бол археологийн судалгаа. Тэгээ археологийн судалгаа одоо яг Монгол улсад хүннүүгийн судалгаа үндэсний хэмжээнд одоо хэдийн үеэс эхэлсэн. Энэ судалгааны онцлог нь юу вэ? Энэ талаар хэрэгжсэн доктор уус. За, Монгол улсад ер нь археологийн судалгаа, ялангуяа археологийн малтлах судалгааны ажил хийгдэж эхэлсэн үед бол шууд одоо ноён уулын дурсгалтай холбогддог. За, ноён уулын дурсгал бол судлагдсанаара Монгол улсын зүгтээр судлагдсанаара энэ хүнүүгийн судалгааны одоо ялангуяа хүнүүгийн археологийн судалгааны бол маш том суур нь болж өгсөн гэж үздэг. Ерөнхийдөө яг хүнүүгчүүдийн археологийн дурсгал байна гэдгийг бол 1890-ад онд бол Оросын судлаач нар бол тэмдэглэж эхэлсэн. А гэхдээ жинхэнэ одоо ёсоор нь одоо баримтаар баталсан судалгаа бол ноён уулын судалгаа байна. Тийм ч учраас энэ ноён уулын дурсгал бол Монголын одоо археологийн судалгааны одоо нэрийн хуудас болж явдаг юм газар юм дурсгал байна.
Чехословакийн эсвэл Ноён Уланд орсод судалсны дараагаас эхлээд бол ер нь Монгол утгаар бол энэ хүн үгийн архивын судалгаанд бол нэлээд төлхөө анхаарах болсон. За тэгээд энэний дараа бол нэлээд олон судрагчийн хүрээлэнгээ Симков Ноён Уланд бас ууш малтсан байгаа. Тэгээд 30-аад онд бас энэ Ноён Уланд орчмын дурсгалуудыг судлах ажлыг хийж исэн. За 1950-аад оноосууд бол Монголд бол археологч мэрэгжлийн боловсон хүчин бий болсон байгаа. Энэ боловсон хүчин бий болсны дараагаар бол бас л хамгийн түрүүнд бол ер нь хүнүүгийн археологийн дурсгалыг судлахад бол анхаарч хэлсэн. Энэ судалгаанд бол манай Монголын одоо уугаар археологчдын хөдөөгийн Перлегуа, Дорцрунгуа, Хмитийн одоо манай Ахмад үеийн археологчдод бол маш үнэтэй хувь нэмэр оруулсан. Тэд бол хүнүүгийн хот суурины дурсгалууд, хүнүүгийн булш оршуулгын дурсгалууд бол маш олон газараас анх олж тэмдэглэх, тэдгэрийг бол судалж одоо малтлах судалгаа хийх, шинэ хэрэглэгдэхүүн илрүүлэх ажлуудыг хийсэн байна. За ер нь бол манай энэ хүнүүгийн судалгааг бол ингээ харахад бол бас нэг 4-5 үеийн одоо судалгаа хийгдсэн байна гэдэг нь харагддаг. За 20-р онд бол судалгааны ажил бол анх эхэлжсэн бол 30-р онд бол ерөнхийдөө Монголын судалгаа бол бүртгэл мэдээлэлд тулгуурлаж исэн. 50-р оноос бол ерөнхийдөө манай үндэсний археологчд ингээд бэлтгэгдээд үндэсний археологчд бол археологоор яг жинхэнэ хүнүү судлаар мэрэгшэж эхэлсэн. За 60-р оноос эхлээд бол анх эхлээд унгрын судлаач нартай хамтарсан. Дараагаар нь Орсын одоо тухайн үеийн зөвлөлтийн судлаач нартай хамтраад ингээд маш том том олон жил үргэлж ирсэн том том юм хамтарсан институтүүдийг байгуулж энэ судалгааны ажлуудыг хийсэн байгаа. За 80-аад оноос бол тухайн үеийн одоо манай хүрээлэн тухайн үед шинжлэх ухааны хэм түүх археологийн хүрээлэн түүхийн хүрээлэн байсан. Түүхийн хүрээлэнээс бол бүр бодлоготойгоор ингэж экспедисиудыг олон газруудаар явуулсан. Энэ бол хүнүүгийн дурсгалын судалгааны экспедиц байна. Ховдын шинжилгээний ангийн экспедисиуд байна. Эднэр бол бас л өмнөх үеийн одоо судалгааг залгамжлаад хийсэн. Тухайн үед бол одоо манай эрт археологч Цөөндөржгой, Навангу байдар бол маш их хөв нэмэр орсон байгаа тэр судалгаанд. За тэгээд 90-ад оны онтоо залгахад бол Монгол улс зах зээлийн систем шилджсэн. Үүнтэй холбоотойгоор бол 3-р дахь ч гэж үздэг байсан гадаад улс орнуудтай бол хамтарсан экспедицүүд эхэлсэн. За энэ судалгаа бол ерөнхийдөө 94 оноос хойш эхлээд за анх бол Монгол Франц хамтарсан экспедис байгуулагдж исэн байгаа. Энэ экспедис бол 20 жил ажилласан. Одоо хүртэл ажиллаад явж байгаа. Эгийн гол экспедис. Эгийн голын экспедис ярьж байна. Тэгээд тэрний дараагаар бол Монгол Америкийн экспедис бас судалгааны ажлыг хийлсэн. Одоо хүртэл үргэлжлээд ингэж явж байна. Энэ судалгаанууд бол маш их хөв нэмэр оруулсан. За тэрний дараагаар бол Монгол Солонгосын хамтарсан экспедицүүд, Монгол Японы хамтарсан экспедицүүд, Монгол Бельгийн хамтарсан экспедиц, Монгол Германы хамтарсан экспедиц хэмтэн маш олон экспедицүүд бол энэ хүнүүгийн судалгаанд оролцсон байна. Маш сонирхолтой тийм ээ. Яагаад гэвэл ер нь Монгол улсад том хэмжээний археологийн судалгаа бол Козлов гэж би ойлгодог тийм ээ. Тэгэхээр тэр Козлов бол хүннүүд анхаарлаа хандуулж байгаа. Тэрний дараа Монголын одоо үндэсний судалгааны одоо ханхны судлаач археологчд маань Оросд төгсч ирээд бас анхаарлаа хүннүүд анхаарлаа. Ингээд энэний дараа бол монголчууд анх удаага өөрсдөө үндэсний эрдэмтэд гадныхантай ажиллахад бас хүннүүд анхаарлаа хандуулсан. Ингээд 3 дахь 90 оны дараа бас хүннүүд анхаарлаа. Тэгэхээр ер нь бол хүннүү анхаарах гэдэг бол судлаачдын хувьд, ялангуяа одоо археологийн судалгааны хувьд тийм ээ маш том нэг судалгааны чиглэл байна гэж ойлгож байгаа. Гэтэл 2000-ад оны эхэн үеэс эхлээд манай үндэсний одоо томоохон хэмжээний шинжилгээний ангиуд ч гэсэн бас тийшээ харах ийм чиглэлүүд бас явагдаж байгаа тийм ээ судлаачид. Тэгэхээр Эрдэнэ Очир доктор бол энэ түрүүний бидний ярьсан Ноён Уулын экспедиц гэж Козловын миний санд байгаагаар 20-р зууны эхэн үед дэлхийд шуугаан болсон том экспедицүүдийн нэг Козловч одоо алдартай эрдэмтэн Бержвасгийн хаягчийн одоо шав. Ер нь Козлов бол хоёр одоо том алтлах хийгээд хоёулаа хүндрэлтэн шуугаан төрчихсэн. Нэг нь хар хот. Хар хотын ерөөсөө тэр гурван суврагнаас нэг суврагыг л одоо ерөөсөө малтсан. Тэгэл тангад улсын номын сан гарчихсан шүү дээ. Нөгөө хоёроос нь юм гараагүй гэж байна. Өөр судлаачд үзээд.
Тэгээд ноён ууланд малтлаг бас хийх гэж ирээгүй. Эн чинь тийм ээ. Монгол төвдийн экспедиц гэж урагшил дахиж явах гэж байгаа. Энд одоо нэг зөвшөөрөл олгохгүй байх хугацаанд ноён уулын мэдээлэлээр очиж тийм ээ хийсэн. Тэгэхээр энэ ноён уулын судалгааны тэр гайхалтай судалгааны тухай бас Эрдэнэ очир доктор ярьж өгнө. Тий. Петр Кузьмич Козлов бол Монголд төр хугацаагаар саатаад тэгээ энэ хугацаанд баллоод гэж хүн. Үндсэндээ бол паспорт байхгүй тийм ээ зөвшөөрөл олгохгүй саатагдчихсэн. Тэгээ ер нь бол 1900 онд олон улсын монголоор гэж нэгдлэг байгуулагдсан байна. За тэгээд тэр нийгэмлэг хүрээнт бол Монгол улсын хөтөл төвсгэрт 90 сэлэн хөдөр за ноён уулын бүс нутагт алтгах алтух одоо ийм компани ажил явуулсан байна. Маш олон одоо бүрээ хятад ажилчид орсон. Тэгээ 12 онд тэр баллууд гэж одоо монголоор техникч гэж хүн одоо ноён уулын бүсэд явж байгаа анх хүнүүгийн язгууртын бүсийг магадгүй эртний хятад тусаа алтан шүрпэж магадгүй гэж ухснаар даах олдруулдаж ингэж ноён уулын манд дурсгал нэгдсэн байдаг. А гэтэл бол тэр нь алтны ямар нэгэн орд биш тодорхой хүмүүсийн бүтээсэн өв байна гэдэг мэдээлэлтэй тийм ээ. Бүтээсэн одоо оршуулга бүхэл оршуулгын дурсгал. А гэхдээ Козловын экспедиц ч одоо яг мэрэгжлийн юм уу? Биш ээ. Ер нь бол баллууд анх ч гэсэн өөрөө бол хутгалж ухсан. Одоо сооны тусламжтай. За тэгээд тодорхой материалуудыг Орос руу явуулаад Оросын газар зүйн нийгэмлэгийн Сибирийн салбар руу. За тэгээд тэр үедээ бол Козлов ирж давхцаад 24 онд. За энэ үед бол баллууд нас урсан байсан. За тэрнтэй цуг ажиллаж исэн Ёжо гэж хүн. Энэ тухайга Козлов төлөө. Тэгээд Козлов бол 24 оны 2 сарын 15-нд Кондратьев өөрийнхөө туслахаа ноён уул руу явуулж. Ингээд 2 сарын 14 гэдэг чинь юу гэсэн юм бэ? Одоо төсхөөт юм ба шүү дээ. Өвөл. Тий, 2024 оны 2 сарын 15-нд Кондратьев өвөл ноён уул татсан байна. Өвөл апликейшн судалгаа хийж болох юм. Уу яах вэ? Болохгүй л дээ. Одоо бид нар бол сезонор 100 хавар нам. Лоуи экспедиц бол яг нэг хугацаа тавчих байсан учраас 3 сардын сүүлээр малтлагаа эхлээд 1 сарын хугацаанд бол тэр булшуудыг дандаа тоцоонголж ухсан байхгүй. Маш хурд. Тийм, маш хурд хугацаанд 45 хятад ажилтнаар нэрлүүлээд ухаад дотроос нь бол маш сонирхолтой юмуд олцсон. А тэгснийхээ дараа бол дараагаар нь жинхэнэ мэрэгжлийн археологчныг өрсөн байна шүү дээ. Дуудсан тийм ээ. Одоо брок юм уу? Мэдээлэл юм уу? Тийм ээ. Олон одоо диплом брок юм. Тэрхүү гээд Эрмитажын дэргэд байдаг одоо эдийн соёлын хүрээлэнгийн саяас бүтээл нэрс тийм ээ. Тэгэхээр бол ер нь манай хүнүүгийн судалгаанд бол хамгийн анхны оо малтлах судалгааг бол Козловын экспедиц хийсэн. Хамгийн анхны мэрэгжлийн оо судалгааг бол Бровко, Теплухов хоёр хийсэн байгаа юм л. Тэр нь яг ирж одоо стандартны судалгаа болсон. Мэдээж одоо гинт олдсон учраас мэрэгжлийн хүн дуудах шаардлага гарсан баг тийм ээ. 24 оны 9 сард Бровко, Теплухов хоёр Монголд ирсэн баг. Тэгэхэд 24 оны 9 сард хуучны дурсгалт зүйлсийг хамгаалах тухай хууль гэдэг юм ийм баталж исэн байна. Одоо энтэй уялдуулж штэ нэгс. Тэр бол хүний содруучгийн өрөөлөнгийн Цвэнгуан оч. Ягаад гэвэл одоо энэ бас манайх нэг юм анзаарах хэрэгтэй. Үнэхээр энэ төвх соёлын өвийг хадгалах, хамгаалах тийм ээ одоо эзэмшүүлэх байдлыг бол бүр дөнгөж содруучгийн өрөөлөн байгуулсныхаа дараа хийж чадчихсан. Бас хэрэгжүүлж үү. Ер нь бол хамгийн анхлын анхаарсан асуудал бол түүх соёлын өвийг л одоо авч үлдээ. Энийг бүртгэж баримтжуулъя. Энэ дээр цоглуулга хийгээд дараагаар нь судалгаа хий гэсэн тийм юм дээр анхаарч байсан. Энэс өмнө ийм туршлага байсангүй. Хоёрдугаар нь бол Козловын туршлагач Орос руу болчихож байгаа. Тийм учраас энд заавал ч үнэх хөйл байгаа. Тэр хөйлөн дээр грэх шаардлага. Гэтэл сони байгаа шүү дээ. Козлов тэдэр малтлагаа хийж ирээд 10 сард ирсэн. Брок байдэр. Тэгээ эренгүүтэл нь эн юу вэ гэдгийг үзүүлээгээд үцгэлэн гаргасан байгаа шүү дээ. Содруучгийн өрөөлөнд тусгаад өөрөө тайлбар хийсэн л тийм. Тэгэхээр өөрөөр хэлбэл ард түмэнд харуулаад гэрээгээ хийгээд за одоо судалгаанд явуулж болно гэдэг. Тийм ээ чулуун байшин одоо тэгэхээр бас манайхан бол үнэхээр хүннүүгийн анхны энэ төр тусгийн судалгаанд өөрийнхөө өв соёлын судалгаанд ямар их одоо хүч тавьж одоогоор бол стандарт хангахын төлөө чармайж ажиллаж байсан бэ гэж. Тэгэхээр энэ археологийн одоо 20 дугаар зуунд гарсан судалгаанууд, олон үеийн судалгаанууд энэ бол хүннүүгийн яг түүхийн
нийгмийн соёлын одоо түүхэнд бол ихээхэн өөрчлөлт орсон биз? Тий. Одоо ялангуяа 24 оны Козловын экспедиц бол өөрө дэлхийн хэмжээний нээлт болсон. Тэгээд язгууртны гэдэг утгаараа. Энэ Козловын экспедицээс өмнө ер нь хүн нүгийн язгууртны бууш энэ тэнд нээсэн байсан уу? Үгүй. Өмнө нь бол тэр Хяхтын орчимд малтж байсан тэр Польш гаралтай Хяхта дэмчээр ажиллаж байсан нэг Польш эрдэмтэн байдаг. Тэр бол хүнүүгийн жирийн иргэдийн бус шиг одоогийн хэлээр бол талхи гэнцээ гэж тийм. Тэгээ антропологийн шинжилгээ хийсэн байгаа юм. Тэгээд ер нь энэ бол хүнүү байж магадгүй гэж хамгийн их тодорхойлсон юм л дээ. А тэгээд дараа нь яг нэгэсэнд хүнүүгийн нийгэм их өндөр хөгжсөн соёлтой төр ёсны уламжлал бол их гүнзгий. Төв Аз төдийгүй дэлхийн хэмжээнд бол анхны эзэнт улсууд нүүдэлчтэй эзэнт улсуудын нэг байсан гэдгийг нь нотлох болж байгаа байхгүй юу? 80 уулын бош бол тэнцэнээс бол танслаг эдлэг хэрэгсэл нэгэсэндөө элит давхрааныхны хэрэглээ бол харж болно гэсэн утгаараа бас гадаад харилцааг нь харж болно. Яагаад гэвэл тэнцэнээс чинь бүр дундад Аз, одоогийн Афганистан, Тажикстан, Өзбекистан хавар нотолж байсан тэнд төр улсаа байгуулж байсан эртний грек бактрийн улсын эд зүйлс гарч ирж байгаа юм. Энэ бол ерөөсөө зөвхөн хятадтай харилцаад идэв дэлхийн олон улсуудтай харилцаж байсныг нотлоод өгчөж байгаа юм. Аль 20-р зууны хэд. Дэлхийн л одоо үндсэндээ нүүдэлчдийн ертөнц, суурин иргэншлийн харилцааны ертөнц бол цоо шинээр одоо харагдаж эхэлж байна шүү дээ. Тийм ээ. Ер нь бол хятад сурвалжууд бол хүнүүгийн талаар их мэдээ бол масар их биш дээ. А тэгтэл энэ ноён уулын малхлагын дараагаар энэ олдрууд дотор бичгийн сурвалжийн юм байсан. Одоо энэ олдрууд нь бол тухайн цаг үедээ хэдийн үед юу хийгдсэн бэ гэдгийг бол нотлох бүр хятад бичгийн бичгтээ аягнууд байгаа шүү дээ. Чи бодогт аягнууд. Одоо хүнөө шууд мэдсэн нэг том жишээ бол тэр чи бодогт аяг тийм ээ. Тухайн үед бол одоо өдрөрсөн. Манай ерний өмнөх 2-р он. 2-р он. Тийм бүр яг тоочны он байна шүү. Тодорхой. Шаниугийн бүш гэдэг ааш та 6-р он. Бүгд яг хуу талхиг өрөөнд цаа. Тэр үед сууж байсан шани нь бол тий одоо 24 онд Козловын малтсан 6-р бүшээс гарсан Лака аягны орол дээр сийлсэн ханзан. Ханзны зааж байгаа. Тий ханзан дээр нь болохоор шанилин гэж хоёр ханз байна гэж байгаа юм л та. За тэгээд энийг нь хөөгөөд явсан бол манай одоо ахмад судлаач төрцөрөнгөө. Тэгэхээр зэрэг яг энэ тухай нөгөө трийвэр энтергээд Орсын судлаачд өмнө бол бишгүй бас бичсэн байсан. Тий. А тэгээд энэ ямар учиртай юм бэ гэсэн чинь үжилүү шани болохоор нэг онд одоо хаан улстай альчсан. Тэгээд альчлахт нь бол энэ аяг шанилын аяг хээсээ дараа жил тийм ээ. Тий, шанилын юан гэдэг одоо тэр цэцэрлэг төрөлд нь төлөөж авсан байгаа юм л да. А тэгээд буцаж хурж ирээд 13 онд нас урсан баа. Тэгээ 13 онд бол энэ 6 дугаар булшиг одоо байгуулсан гэж үзэж болно аа гэд. Дөрцөнгөө бол номон дээр тэгж үзэх ёстой гэж хэлсэн юм л да. Тэгээд бас их сонин юу гарч ирж байгаа юм л да тий. Байж болохгүй юм бол тас биш. Энэ өөрөө бас сүулдэ батлагдахгүй болсон л тоо. Ягаад гэвэл 27 онд хиний малцсан, Семокуйн малцсан 5 дугаар булшиг гэж байгаа. Энэ булшнаас бас яг адилхан аяг гараад ирсэн байхгүй. Тэр аяг нь бас онцаг нь яг адилхан онцаг. Тэгэхээр нэг үйлдвэрийн бас аягыг хоёр янзын эрдэмтдийн санал байна шүү дээ. Нэг нь бол энэ шаниугийнх. А нөгөөх нь бол санаа нь бол тухайн үед энэ аягыг бол зөвхөн нэг хүн зориулсан биш тодорхой юм үйлдвэр шиг хийж байгаа өгдөг байсан гэсэн тийм ээ. Тэрийг дараа нь хэн ч хэрэгжүүлж байгаа. Жоромор нэг хэдэн тоот орж ирсэн байж магадгүй л бас нэг гарч илтээ. Бак аягны ёролд одоо ханд битсэн байх юм бол тэн дээр одоо ямар газар хийсэн ямар хүн хүлээж авсан эзлэхүүн нь юу гэх мэт мэдээллүүдийг авах. Өнөөдөр манай судлаачд маань бас сайн сонирхож байгаа. Тэр нь юу вэ гэхээр хүннүүчүүдийг бид нэр өөртөө хамаатуулж ойлгодог энэ гол шалтгаан бол энэ Монгол нутаг хүннүүгийн олон үеийн олон одоо онцлог дурсгалуудын хамгийн цөмн байсан гэдгийг энэ олон дурсгалууд харуулж байгаа тийм ээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр ордост тэр одоо зүүн баг хөлбөмбөрийн нутагт эсвэл одоо байгалийн савд олон газар байсан хүннүүчүүд байсан ч гэсэн энэ Монгол улсын нутаг шиг баялаг өвсөн хүннүүчүүдийн өвсөн бол хаач үлдээгүү гэж ойлгож болох уу? Тэг, ер нь бол яг манай хүрээлэн дээр бол энэ хүннүүгийн одоо судалгааны салбар одоо сектор ингэж тусдаа байгуулагдсны ач холбогдол бол бас энэ дээр гарсан л та. Сүүлийн үед бол бид нэр энэ дэлхий дээр байгаа энэ хүмүүстэй холбоотой бүх дурсгалуудын одоо
мэдээллийн сан энэ өөрийнхөө сектор салбар дээр бол цуглуулж эхэлж байна. За зөвхөн одоо манай Монголын хувьд ярихад таны энэ салбар бол хүн нүүгээ эртний улсын салбар бол Монгол улсад явуулж байгаа хүн нүүгийн яг цорын ганц салбар. Тий, ер нь бол энэ яг хүнүүтэй холбоогоор хүнүүгээр ингэж дагнасан салбар бол энэ одоо манай ойр бүс нутагч байхгүй шүү дээ. Тий, ер нь бол тэгээд манайх бол энэ байгаа давуу талаа ашиглаад бид нар бол энэ хүнүүтэй холбоотой бүх мэдээллийг бол энэ өөрийнхөө салбар дээр цуглуулж байгаа. За энэ дээр юу яхад бол анх бол одоо ингээд 24 онд матлах хийгдсэнээс хоошх ингээд хугацаанд бол хүнүүгийн судалгаа бол 100 гаруй жил явцсан байгаа. Энэ судалгааны явцад матлах судалгаа хийхээс гадна хайгуу судалгааны ажил давхар яваад байгаа байхгүй. Тэгээ энэ судалгаануудыг бүгдийг нэгтгэхэд үзэхэд бол одоогоор бол манай улсын нутаг дээр зөвхөн хүнүүгийн булш оршуулгын дурсгал гэхэд 350 орчим газар одоогоор тэмдэглэгдсэн байна. Цогцлбор газар гэдэг утгаар. Энэ улс дурсгал газар шүү дээ. Дурсгал газар. Дотор нь байгаа булшны тоог бол яг ингээд авч үзэхэд бол 12500 орчим болж байгаа байхгүй. Нэг төм илүү булш бол энэ нутагт байна. Энэ булшны тоо бол одоогоор ингээд багцаа тоо. Энэ тоо бол жил болгон нэмэгдэж байгаа. Аа. Одоо жишээлбэл би ганцхан жишээ хэлээ те. 2003-4 оны үед бол Монгол улсын нутагт байгаа хүний булшны тоо 40000 гэж үзэж байсан. Тэгэхэд бол 2004 оноос хойш 10 хэдэн жилийн дотор 14 жил. Бараг энэ 3 дахин өссөн байгаа юм. Энэ шалтгаан нь юу вэ? Одоо судалгааны цар хүрээ өргөсөж байна уу? Эсвэл одоо мөнгө төгрөг боломж нь ихсэж байна уу? Эсвэл энийг яг Монгол нутагт явуулж байгаа олон судалгааны чиглэлүүд илүү одоо хүнүүр рүү анхаарад байгаа юм уу? Бусад үеэс. За хүнүүр рүү анхаарч байгаа тал бий. Гэхдээ бас энэ Монголд бас энэ судлаач нарын тоо нь бас нэмэгдэж байна. Судалгааны ангиуд жил болгон бас нэмэгдэж байна. Дээр нь энэ аврал хамгаалалт судалгаа гэдэг юм шинээр бий болсон. Одоо тэгээд манай судлаач нар бол олон газар хурч ажилладаг болсон. А хуучин бол төсөв мөнгөндөө баригдаад маш явцсан хүрээнд ингэж судалгааны ажил хийдэг байсан. Нөгөө газараа очиход. Тийм, нөгөө газараа очиод буцах юм уу? Зам зууртаа байгаа юмыг л тэмдэглэх хэмжээнд байсан байхгүй. Одоо бол маш өргөн хүрээнд харж чадж байна. Тэгэх энэ бол судалгааны цар хүрээ өргөжчихөөс гадна нөгөө л хүнүүрөөгөө эргэж орж байгаа. Юу вэ гэхээр Монгол нутагт байгаа бидний одоо өвдөө эцгэж ярьж байгаа хүннүүчүүдийг яаж харах юм бэ? Одоо хуучин бол хүннүүг хэлдэг байсан. Сав нутаг нь ер нь ганц хүннүүч гэж бусдаг юм. Цагаан Хермес, Байгальдалай, Солонгосын хойгоос Алтай нуруу гэж. Тийм үү? Одоо Алтайн сад бий ч юм уу? Евразийн сад. Зүүн гарх. Тийм. Тэгэхээр энэ том Ай Сав энэ бүс нутагт бол хамаатуулж мэдээж манай судлаачд ажиллаж байгаа. Ягаад гэвэл ганц Монгол улсын нутаг дээрээс олдсон, жишээлбэл таны олсон юу малтан судалсан дөөрлөг нарсыг гэж тооцохосоо илүү дөөрлөг нарсны гарсан дурсгалууд нь бусад сав хүрээтэй яаж харилцаж байгаа. Тийм ээ, Солонгосын хойг юм уу, бүс нутагтай юм уу, эсвэл хятадтай юм уу гэдэг шиг. Тэгэхээр манай судлаачдын одоо нэг шин арга нөгөө судалгааны цар хүрээ гэдэг бол энэгээр харагдаж байна гэж ойлгож байгаа тийм ээ. Ер нь хүннүүчүүд ийн одоо яг нутаглаж байсан хэл хязгаар ийн одоо зааг хязгаарыг та юу гэж үзэж байна? За энэ хэл хязгаар нутаг дэвсгэр өнөөгийн ойлголтоор бол бид нэр дэлхийд нэг 200 орчим ус гал бүр тогтсон хэл хязгаартаа олон улсын дүрм журмаар бол хөлийн жишөөрөгцэн, харилцсан, тохиролцсон гэрээнүүд нэгдсэн үндэсний байгууллага энэ төргээл олон хүчин зүйлсээр баталгааж болдог. А эрт дээр үед бол нутаг дэвсгэр бол тухайн улсын хүчин чадлаасаа хамаарч ихсэх, багасах, алдах, олох эсвэл одоо бусдын газар нутгийг өөрчлөх тийм амьд чанартай байдаг гэдэг. Энийг 19-р зуунд Рацл гэдэг нэг том геополитикч хэлсэн байдаг л дээ. Хүнүүгийн газар нутаг бол хамгийн их алстаа, хамгийн алстаа яг хаашаа одоо нөгөө урд өмнө зүүн баруун гэдэг захаасаа хөчөрхөг үедээ бол нэлээд том байсан. Одоо Леодоны хойгоос ахуулаад баруун тийшээ бүр ил тархахтай хүртэл 7 осны хөндөө хүртэл хаашаагаар тий хаашаага Байгальдалаа одоогийн 5000 орчим тий миний усын хатгараас урагшаага цагаан хэрм. Тэгвэл цагаан хэрмийг бид нөгөөдөр ойлгож болохгүй л дээ. Тэр үеийн цагаан хэрм гэдэг чинь бүр цаагуура, зарим газраараа
зарим газраар арай жоохон наагур байдаг байх. Өнөөдрийнхөө харсан цагаан хэрнэр тэр үеийн цагаан хэрн гэж зүгээр ойлгох. Бидний харж байгаа цагаан хэрн бол мин ус юм шиг тийм бүр хожуу. Нэг мөсөнд дотоосон цагаан хэрн. Тэр сурвалжт гараад байгаа цагаан хэрн бол цин ус юм. Наана цаана хөдлөнөт. Бүр одоо нэг финши хондгийн дурсгал олцсон наагур. Тэг ер нь бол хятадын одоо шинсэн юм уу чи хоох нуур гарч байгаа шүү дээ. Ингэж байгаа. Нэг ийм түүхэн мэдээ байдаг юм. Чаннаан гэд тэр үед одоогийн Сиан хотын тэр шинсэт байгаа. Хятадын хүнүүгийн хоёр ойрхон аймгийг бол 700 ли орчим газар зайтай. Ерөөсө хөнгөн морь зүсгтээ хүнүү морин зэрэг бол нэг хоногийн дотор давхад ирэхэр газар гэж. Тим ойрхон байсан гэж. Тэгэхээр ямар актер урагшаа байсан бол нэг талаас харагдах ба. А гэхдээ энэ урагшаа гэдэг маань болохоор одоогийн Орцын нутгийг бол үндсэнд нь хилээд тахш байгаа. Тэр бол хүнүүгийн харааны нутаг дэвсгэр байсан. За үндсэндээ бол харин хүнүүгийн говьцоо нутаг дэвсгэр нь Алтай хангны завсар байгаль нуур говийн гов болон говийн өмнөх одоогийн өмнөд Монголын бүгд нарын хатад ард улсын Өвөр Монгол хорны хөхот шилийн гол одоо гихмэтийн хуучны чуулгануудын нутгаар бол байсан нь тодорхой. Харьяат буюу эзэлсэн газар нутгна гэх юм бол мэдээж энэсээ цаашгаа хямнаас цаашгаа баргад солонгосын хав хүртэл. Төрөний таны хэлсэн сав нутаг бол үндсэндээ хүннүү гэдэг энэ ард түмний хэмжээнд биш хүннүүгийн эзэнт гүрэн эзэнт гүрэн болсон гэдэг юм. Нэгэн та түүхэн эзэрхийлэх норон зай гэсэн утгаар бас ойлгож байна. Тэр монголчууд эзэн Чингис хаан нөгөө Чанчин бөмбөтэй уулзахдаа хэлсэн байгаа шүү дээ. Бидний улс бол одоо бидний дээдс бол хүний ус юугийн тийм ээ тэн дээр бүр яг тодорхой хөвчөж хэлэхдээ ингэж байгаа. Манай шинэ улсаас хойш миний байгуулсан шиг ус ойрын үед гараагүй. 1000 жил гараагүй. 1000 гараагүй гэж өөртөө. Тэгэхээр тэр өөрөө бол нэг том хэмжээний эзэнт гүрэн байгуулж байсан мэдэж байна. А түүний өмнө бол шаньюгийн улс гэдэг улс байснаа мэдэж байна. А тэгэхээр өнөөдрийн хөө санамжтай гэсэн. Их хаанаас хойших 1000 жилийн хойногоо голомтын сахиж байгаа монголчууд бас өөрсдийнхөө өвөг дээдсийг хүннүүтэй холбох нь зайшгүй хэрэг болж байгаа. Тийм ээ. Тэр Монголын төр бол тийм зөрхөн байхгүй л үгүй дээ. Хааны одоо нэг ясанд үлдээж хэлсэн. 1000 он 100 жил гэдэг чинь өөрөө 1100. Тийм яг тэр цаг хугацааг нь сах тоочны маш тоочны хэлсэн байна. Тэгсэн хэрнээ тэр төрөг уурыг дуртахгүй байгаа юм. Тийм. Завсарт нь томоохон эзэнт гүрнүүдтэйсэн. Хүмүүн төрөлхтний түүх дорноос тэр дундаа монголчуудаас ихтэй. Тэд өрөдөөр төрөөн цогцлоож дүүндор ард түмнээ нэгтгэж тэгээд түүх соёлон бүтээсэн. Георг Вильгельм Фридрих Гегель. А Монголын эрдэмтдийг хүн нүгийн судалгаа судалгааны эрдэмтдийг юу гэж харддаг юм бэ гэхээр ер нь бол өөрт байгаа хамгийн том их сурвалж буюу археологийн дурсгал дээр суурилж энэ хүн нүгийн түүхийг нийгэм, улс төр, газар нутаг, соёл бүх талаар нь цогцоор нь харах ийм үүдийг одоо явуулж байгаа юм болов уу гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ талаар Эрдэнэ очир доктор бол Оросын эрдэмтдтэй бас ноён ууланд ажилласан. Тэгээ та бүхний ажиллагааг юу бол юу малтлах судалгааг бол юу гэж боддгийг гэхлээр Козловын экспедицээс хойш ноён уулын энэ гайхалтай дурсгалыг системтэй судалсан. Гэхдээ судлахтаа бол маш олон одоо нөгөө дурсгалуудыг бол нөгөө төрүүний хэлсэн улсуудтай харилцаж байсан дурсгалууд тийм ээ энэний талаарх судалгааг одоо шинэ үр дүнгийн талаар та бүхэн сайхан экспедицийн тайланд гаргасан. Тэгээ Козловын үед бол цооногийн тусламжтай оршуулгын байгууламж, оршуулгын бунхны гадаад зохион байгуулалтыг мэдгүйгээр тухчсан. Тэгээ энийг бол судлаач дооцолдог. Яг тийм бол энэ бол цэвэр археологийн малтлаг бол биш. За Теплоохо Броконоор хэдийгээр археологийн арга зүгээр малтсан ч гэсэн маш бөгөн хугацаанд ерөөсө тэмдэглэл дээр нь байгаа тэр оо бороо шороотой тэр жил бол маш хэцүүсэн. А 2006-аас 2015 оны хооронд за Орсын шинжлэх ухааны академийн сибирийн тий археологи өгсөт зөвөрлөлтөд бид нар хамтарч төсөл байгуулж ноён уулнд ажилласан байгаа. Я үндсэндээ дөрвөн язгууртны булш дөрвөн дагуул булшийг малт судалсан. Нийт хэдэн дурсгал байд?
За Козлоуи үед бол 220 гэж тоолсон баг. За тэгээд дээр нь Дорцронгоо 17 болж 229. Тэгтээ энэ бол тухайн үеийн тоо. А бид нар бол яг одоо сүүлийн байдлаар бол дахиж тэнд бүртгэл хийгдэг баг. Тэр энэ тоо өсөх магадлалтай. Яг тэр бол нөгөө дагуул бүрчлүүд манд сайн мэдэгдэхгүй. Аа. Тэгэхээр энэ за 200 гаруун бүлш маань бүгдээрээ язгууртны бүлш гэж ойлгохгүй. Эсвэл язгууртны бүлшийг тодорхой бүлшнүүд дагуулж оршуулсан. Дагуул бүлш тоо нийлээ тийм ээ? Нийлээд. Ер нь бүгд нийлээд. Нийгмийн давхрын ялгааг бол яг л иймэрхүү том цогцлол бүр булшнууд дээрээс бол шууд харж болно л та. Бичгийн сурвалжийн мэдэн дээр байгаа тэр олон нарийн тэр давхраацсан нийгмийн олон цолтой. Жишээлбэл шаны ургагхны зөвхөн шаны ургагхны одоо зүүдэг тэднэр л тэрийг зөөх хэрэгтэй тийм тустай цол байна. А бусад аймаг язгууртнуудынх байна. Тэгэхээр иймэрхүү томоохон цогцлбор оршуулгуудын язгууртнуудын оршуулгуудын газраас хамгийн дөрөнд харагдж байгаа нь бол тэр сурвалжийн мэдээг бодит хэрэглэгт хүнээр баталж байгаа гэсэн үг. Нэгсэндээ тэнд чинь нэг хоёр нэлээ хэдэн том одоо язгуурт нь томоохон тэр сурвалжт итгэдэүүдийг дагуулад түүний төшмдүүд байж болно. Эсвэл үйлчилж ийсэн хүмүүс байж болно. Эднийг бол харин манай энэ археологч нөхдүүдийн судалгаа бол нарийн гаргаж ирэх хэвээр. Ер нь бол зарим судалгаач зарим судлаачдын судалгаа чинь одоо араа жоохон манай зарим үзэгчдэр нар бол сонирхоод байгаа шүү дээ. Жирийн иргэдийн бүлш язгууртнуудын бүлш гэж. Тэгэхээр одоо төрүүний та бүхний хэлсэн маш хэмжээний одоо олон 300 гаад одоо цогцлбор дурсгал дотор дан одоо жирийн иргэдийг оршуулсан дан одоо язгууртныг оршуулсан байна. За ер нь бол энэ жирийн иргэдийн булш язгууртны булш гэдэг нэг англилан байна өөрөө жоохон яг нь ерөнхийдөө харагдчихсан тийм ээ. Гэхдээ ерөнхийдөө бол язгууртны булш гэдэгтэр бол бид нар ингэж ойлгож байгаа. Хүнүүгийн одоо тогтолцоо бол шанийн ураг удмынхны төр барьдаг энэ тогтолцоо. А тэгэхээр язгууртны булш гэдэг бидний яриад байгаа энэ зүйл бол тэр шанийн удмынхны тэр овгийнхны булш оршуулга. Энэ бол нийгмийн хамгийн дээд хорхойхан. А жирийн гэдэг га тэд нар тэр булшнууд бол зүгээр одоо энгийн иргэнийх биш л дээ. Тухайн үед бол хүнөө бол өөрөө маш олон овг аймагуудыг нэгтгэсэн ийм эзэнт гүрэн байсан тий. Тэгээ тэр эзэнт гүрэн байгуулагдсан дараа ч гэсэн тэр овгийн тоторох юм задрааг байхгүй. Тэр овгийг толгоолж исэн толгоологч тэр ноёд бол өөрийнхөө овгийг овг юм уу өөрийнхөө улс овг аймагаа бол мэдээж захирдаг яра захираад байжсан. А тэгэхээр тэр хүмүүсийн ханлаг банлгуудын тэр ноёдын оршуулга байхгүй. А бүр огт жирийн хүний оршуулга гэхэд бол бас хэцүү л тээ. Хэрэгцэн доктортай яг санал нэг юм. Жишээлбэл 2010 оноос эхлээд манай нөгөө төөх өрөөлөн дэр нэг үндэсний нэг хэмжээний жижиг экспедиц зохион байгуулсан шүү дээ. Хөвсгөлийн нэг аршантд. Тэгэхдээ тэнд салхитын амд тэнд 20 орчим дурсгалтай жижигхэн цогцлуур газар байгаа. Тэгэхэд тэндээс бол нэг 3-4 нь бол олдсон олдор тэр бусны дотоод зохион байгуулалт гадаад хэлбэрээр бол яг харахгүй нөгөөдөлөөсөө арай дээгүүр зиндан их гэдэг нь харагдаж байгаа. Тэгэхээр тухайн тэр жижигхэн локал юг бол нэг жижиг овг аймагт гэж үзэх юм бол овгийг толгоолж исэн язгуурт толгоологч ихээсээ илүү язгуурт байгаа юм л да. Тэр чинь үе залгамжлаад явчихж байгаа. Нөгөө овгоо өмчилчихж байгаа юм бүр феодалын маягийн тийм хараа хамжлахын ёс бол байгаад байгаа. Тэгэхээр хүмүүгийн нийгмийг барууны зарим эрдэмтэд дайлангой одоо манай монголчуудын сайн мэддэг гүмлөө энэ төр гих мэт алдартай төгчд бол ердийн нэг зэргийн арчлын хэмжээнд авч үздэг. Энэ онл үзэл бол концепц бол өөрөө ингээд бичгийн сурвалж арч тер археологийн эд хөрвлөгтийн нэрс тер нотлохдохгүй байхгүй. Энэ асар актер давхарсан нийгэмтэй хуучны нарийн тогтцтой болсноо харагддаг. Өрөмдийн эрдэмтдийн биднэрийн эсвэл одоо зарим мэддэг Оросын эрдэмтдийн тийм ээ. Аа Европын одоо эрдэмтдийн хүннүүг хардаг байсан тэр онл арга зүйн зарчмууд бол үндсэндээ нилээд нурж унсан. Тийм ээ. Энэ судалгаан дээр хэлсэн. Тэгээ би нэг жишээ ярил те. Одоо бид нар бол сүүлийн үед 90-аад оноос хойш манай хүнүүгийн судалгаа бол ихэнх одоо 90-аад оноос эхлээд 95-6 он хүртэл бол ерөнхийдөө хүнүүгийн булш оршуулгын дурсгалыг судлах дээр чиглэгдсэн. Энэ дээр бол жоохон төвлөрж ажилласан байхгүй. А үүний үндсэн дээр бол хүнүүгийн булшнууд гэдэг бол тэр зэрэгдвийн ялгаагаараа
Ерөн дээр буш оршуулгын зохион байгуулалт тэр юм бол олон мэдээ гэж тийм. Зохион байгуулалт юм нь бол тэр тухайн хүний оршуулж байгаа хүний зэрэг дэвтээ бол шууд уялдаатай юм байна гэдэг нь бол тодорхой болсон. Одоо энэ язгууртын бурш гэдэг энэ буршнууд чинь дотроо дахиад 4-5 зэрэг дэвтээ байгаа. Тэгэхээр нөгөө сурвалжт байгаа үстэй зэрэг. Тийм. Дотроо дахиад 4-5 зэрэгтэй. А одоо жирийн гэдэг тэр дугуй чулуун дараастай буршнууд чинь дахиад 5-6 зэрэг дэрэг зэрэг ялгаатай юм оршуулгууд байгаа даа байхгүй. А энэ бол оршуулгын бүтэц зохион байгуулалтаас гадна олдор хөдөлгөөний зүйлс дээр хүртэл харагдана. Тэгээд. За хамгийн том одоо Монгол одоогоор малтсан байгаа хамгийн том язгууртын бурш гэхэд бол тэндээс гарч байгаа хөдөлгөөний зүйлс а тэрнээс арай жижиг уснаас гарч байгаа хөдөлгөөний зүйлс гэдэг маш ялгаатай. За одоо энэ дэр байж байгаа тэр ганц өвөртэй амтны төрсүүд биш үү? Ерөнхийдөө бол хүн язгууртын бурш энэ ганц өвөртэй энэ домгийн амтны төрсөв их гараад байгаа. Тэр дотроо бүр яг шанивгийн бурш байж болохоор юм том бурснуудаас нь бол араатай амтлагуутай араатны амтны төрстэй юм ганц өвөртүүд. А тэрнээс арай жоохон зэрэг дэн за доогуур бурснуудаас нь болохоор оо туураатай амтнуудын төрстэй юм гарах жишээтэй. Тэгэхээр энэ сонирхол татчих юм бол хүн нүү бол түрүүний бидний хэлсэн археологийн савнуудын юм уу бүснуудын хэмжээнд харах юм бол одоо хуучин үздэг байсан ганц монгол төрөг эсвэл одоо төнгүүс юм уу хэн байдгийг тийм ээ ийм байна гэж бол бодохгүй ягаад тэгэхээр энэ бол нэгэнт том эзэнт гүрэн байсан түүний савнд бол хинж одоо багтчихсан гэдэг нь харуулж байгаа а хоёр дахь нь бол энэс харахаар энэ одоо дотор чинь бүгдээрээ хүн нүү байгаа үздэг мэдээч тэр тийм ээ хүн бол одоо хүнүүгийн хуучин цүм байгаа тий цүм тий цүм аймаг а тухайн орон нутгийн онцлогтой соёлын өөр элементтэй ийм зүйлүүд бол бас нэг юм байна тийм ялгарлууд бол тийм ялгарлуудыг одоо харин археологийн дурсгал дээр илүү их гаргаж өгөөд энэ нь бол бүс нутгаараа ямар ялгаатай байна гэдгийг гаргах бол бидний дараагийн судалгааны гол чиглэл байх хэвээр судлаачдын өмнөх судлаачдын гаргаж ирсэн дүгнэлтүүд зарим дүгнэлтүүд бол маш хурдан хуучирч байгаа л да. Одоо тухайлх юм бол үүдвчтэй дөрвөлжин байгууламжтай язгууртны бурш. За энэ бол язгууртны яг. А үүдвчтэй л бол язгууртны гэдэг байсан. За дугу цагирган хүрээтэй дугу хэлбэрийн бол энэ одоо жирэгдэх гэж ойлгодог байсан бол одоо хамгийн сүүлийн үед хэтэл чихэртийн зог явах юм тий. Сүүх хэрэгтэй. Төв аймгийн Баянцгаан суманд малтсан Монгол солонгосын сүүх хэрэгтэй тий. Сүүх тэрэгтэй бүр шиг одоо язгууртан гэж үзэх хэрэгтэй юм бол бас л сүүх тэрэг нь байна уу байна. Үүдвч байхгүй. Тэнд байх хэвээр тэр тансаг хэрэглээний зүйл нь байна, лак гэдэл нь байна. Ийм болчих юм л доо. Тэрэ зэрэг дахиж бас харж үзэх. Ерөнхийдөө сүүлийн жилүүд бол олоо дэлхийд өндөр хөгжилтэй гэж байгаа 10 гаруй орн манай Монголд эзэлж штэ. Археологийн салбар дээр. За энэ болгоны арга зүүн дээр бол манай залуучууд ажиллаж байна. Маш сайхан одоо хүний нөөц бий болчлоо тий. Тийм учраас одоо байж болох хамгийн сүүлийн үеийн технологиг бид нэр ашиглаж байна шүү дээ. Тийм учраас маш хурдтай явж байгаа юм л даа судалгаа маань. Одоо бол Монголд явуулж байгаа археологийн судалгаа хуучин шиг одоо малтлах судалгаа хийгээл одоо тийм ээ тодорхойлт хийгээл ингэ судалдаг биш. Өнөөдөр бол баг археологийн судалгааг эргээд харахад байгалийн шинжилгээ ухаанд илүү ойрхон очичихсан. Тийм ээ байгалийн шинжилгээ ухааны ололтуудыг сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүд лабораторийн шинжилгээнүүд энэ бүх зүйлүүдийн үр дүнд тодорхой нас тогтоох энэ шинжилгээ янз бүрийн зүйлүүд бол гарч ийнэ гэж одоо ойлгож байна тийм ээ юу яаж байгаа хүнүүгийн одоо дурсгалыг ингээд судалсныхаа үндсэн дээр гарч иж байгаа олдор хөдөлгөөний зүйлс юм уу хүний ясан дээр маш олон төрлийн байгалийн шинжилгээний одоо нарийн шинжилгээнүүд хийж эхэлж байгаа байхгүй за хүний ясан дээр бол генетикийн шинжилгээ хийж байна дээр нь изотопын шинжилгээ хийж байна хоол хүнсний судалгаа шүү дээ ерөөсөө генетик бол удам зүүн судалгаа тий. Тэгэхээр бол энэ олон судалгаанууд дүнгийн эхлэх шатантай байна л да одоогоор. Гэхдээ энэ судалгаа бол бидний одоо явах судалгааны ирээдүйд тий. Энэ судалгаанууд өөрөө ингээд нэлийн цогц байдлаар хийгдэж ирэх юм бол нөгөө хүнүүгийн том том маргаантай асуудлууд, сурвалжид байдгүй маргаантай асуудлууд одоо хэрэглэгчүүнээр шууд ингэж тайлбарлахгүй ийм том маргаануудыг бол шийдвэрлэх боломж гарах юм. А жишээ ганцхан жишээ байхгүй. Одоо барууны судлаач нар бол хүн бол эзэнт гүрэн байсан хэдий ч одоо эд үлгийн зүйл одоо
хэрэглээний зүйлсийн хувьд бол өмнө төршөөс хараат байсан юм аа гэж байгаа байхгүй. А тэгэхээр Warfield. Тийм Warfield бол яг тэгж үтсэн тийм. Тэгэхэд бол сурвалжид бол байгаа мэдээнүүдийг ингээд шүүгээд үцхээр хүнүү рүү орж ирж байгаа тэр хятад бүтээгдэхүүний хэмжээ бол хүнүүгийн хүн амтай харьцуулах бол харьцан гүч хүн байхгүй. Тэр бол би нэг талаас аюу гэж хардаг өгөхлөөр мэдээж хят дээр төвлөрсөн том судалгаанууд хийгдсэн. Өрөнд эрдэмтдийн юм зэрэг. А одоо шиг та бүхний малтан судалсан энэ бүтээл шиг бас бүтээлүүд гарч чадаагүй. Манай зүгээс хараагүй гэсэн хараагүй. Хоёрдугаар Монголын материалыг бас ашиглаж хараагүй тийм ээ. Ийм юмнууд байна. Одоо тэд нар эргээд судалгаагаа харуул бас нэг өөр харах. Тэгэхээр бид нар одоо изотопын судалгаа ингээд үнэхээр маш Монголын одоо олон газарт ингэж хийгдээд яг хүнүүгийн хүн амын одоо хоол хүнсний судалгаа нэлээд ингээд өндөр түвшинд төрөөд ирэх юм бол хүмүүчүүд хоол хүнсэндээ зөвхөн махарлж яаж юу эсвэл бол нөгөө тариа будаа илүү хөлхөө хэрглэж яаж юу гэдэг бол тодорхой болоод ирэх байхгүй. А тэгвэл тэр тариа будааны асуудал бол нэлээд одоо юу яаж их хэмжээний. Тэгэхээр ерөөсөө энэ нарийн энэ юуны байгалийн ухааны шинжилгээнүүд байна. Энэ археологи төрөө цуурлаад явснараа бол энэ түүхийн одоо эрдэмтдийн асуудлуудыг бол тайлах юм гогцоо болж байгаа юм л да. Одоо бол шинжилх ухааны интеграц тийм ээ. Хуучин бол яг ингэж үздэг байсан. Энийг бол ер нь байнгын ярьж идэг л байдаг л та бид нар. Гэрийн үйлдвэрлэл гэдэг нүүдэлчдийг. Тэгээ ер нь яг нүүдэлчин хүн гэж ямар хүн бэ гэхээр нэг борголд нэг онгоо шүү гэдэг шүү дээ. Хамгийн ят дууныг нүүдэлчин гэдэг гээд. Гэтэл хүмүүгийн эзэн тулсад дор хаяж 3-4 том чиглэлээр хөгжсөн аж ахуйтай байхгүй өтер чинь. Дан ганц нүүдлийн аж ахуй биш. Юусэн юм хоссон маягийн. Нэг үсэндээ энд биш үү? Одоо манай энэ иргэдсэн эднэр одоо яг гардан гүйцэтгэжсэн судалгаа нь байна. Жишээлбэл төмөрлөгийн үйлдвэрлэлийн маш том баазуртай байсан. Өөрөнгө гисэн шүү. Аа бас гурал будаа бүтээгдэхүүний хэрэглээний зохих хувийг нэлээдгүй хувийг юм шиг байгаа юм. Өөрөстэй хангажсэн байгаа. А сургалч бичгийн мэдэн дээр бол одоо ухаанчудаас бүс даунагаар ингээл алба татчихсан гэдэг мэдээд гэтэл яг тэрийг нь баталсан. Хятадтай юм уу эсвэл Дундад Азийн тийм ээ бүс бараа бүтээгдэхүүнээс өөр ялгаатай олдор Монголоос илэрчлээ. Энэ нэгэн даа баргалж өөртөө ийм одоо нэхмлийн юм эсвэл бүс дауны үйлдвэрлэлтэй ч байсан байж магадгүй гэлтгэж байна. Энэ бүхэн юу харуулж ийн гэвэл одоо эзэнт гүрний нэг үндсэн шинж чанар байгаа шүү дээ. Бусдаас эдийн засгийн хувьд хараа тус байж чаддаг айл эзэнт гүрэн байдаг байхгүй юу? Яг энэ шинж чанарыг одоо археологийн судалгааны үр дүнд илэрч байгаа. А бичгийн сурвалж дээр байгаа мэдээ археологийн сурвалж судалгааныхаа хэрэглэгдэхүүн судалгааны үр дүнтэйгээ ингээд давхцаад ирэхлээр хүний эзэнт тус байсныг яг нотлоод байгаа. А эзэнт тусын бас нэг өөр шинж чанар бол нэг үндэс төгсөлтнөөс бүрддэггүй. Нэгэнтээ яг орчин үеийн ойлголтоор шууд хэлчихвэл нэг үндэснээс бүрддэггүй. Ухсаатны хувьд бол нийлмэл үтэстэй байдаг. А хүнүүд гэх чинь одоо бид бүхний мэдж байгаагаар дуурлаг наснаас л гэх чинь одоо UG-ийн гаралтай байж магадгүй. Хүнүүд олон жил хэдэн үеэр албассан үе дамжиж амьдэрсэн язгууртны дурсгал илэрсэн байгаа тийм ээ. Бүр генетикийн төвшөнд нь нотолсон байна. Ингээд хүнүүгийн бүрэлдэхүүн энд Европ хилтэнгүүд байсан байна. А мэдээж төр хилтэнгүүд байгаа. Энэ бол сурвалжийнхаа мэдээгээр батлагдж байгаа. Харин тэр нь археологийн сурвалж дээр идэвхтэйхэн дурсгалтайгаа хэр зэрэг таарах нь соёлын хувьд ялгарл өгч чадах нүгүй юу гэдэг асуудлыг манай археологч шийдэх баг. Гэх мэтийн зүйлийг хараад ирэхлээр хүн нь бол эзэнт тус байсан. Олон үндэстнээс бүрддэг байсан. Эдийн засгийн хувьд бол үндсэндээ хятадас лав хараат ус. Хэрвээ хятадын хараанд байсан бол эзэнт тус байж чадахгүй. Хятадас юу ах одоо тэдний дээд хан улс. Тийм ээ хан улс. Тийм ээ хан улс. Юу одоо бас хүчрхэг улсын нэг шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр суурин эргэншлээс түүний хөрс сэргэлдээ сав нутагт байгаа нүүдэлчд хараат байдаг гэдэг бол нэгэнт одоо баг няцаагдчих өлөрсөн. Ер нь харин ч нүүдэлчт нь нөлөө динамик хөдлөг өн тээ. Тийм ээ. Хоронд нь холбож өгдөг. Холбож өгдөг. Технологийн нэвтрүүлдэг. Тэр эргэншлээс одоо хамааралтай болдог. Рекспорт айгүй сайн байдаг байхгүй юу? Тэр л эхлээвч гүмлийн үе юу шүү дээ. Бүтээлт бол аа судлаач ер нь хүмүүс нүүдэлчдийг бол зэрлэг бүдүүлэг гэж үздэг. А гэтэл яг ингэ судалгаан дээр хараад ирэхээр өөр харагдж байна. Аа шилжих юм бол хятадын хил дээр хоёр орны иргэд 8 их маш их сонирхол байдаг. За нүүдэлчд одоо өөрсдийн ангийн одоо үс янз бүрийн за хятадууд тэр торгод урд нь ногоогоо авчираад
бута гинээр наймаалхад бүх зүйл хэвийн байдалд ороод эдийн засгийн үзүүлэлт өсдөг гэж. А гэтэл тэрийг нь болохоор нөгөө хангийн төр таалагддаг, хаачдаг. Тийм учраас дуулахлан тогтлох иймэрхүү зүйл болдог гэсэн. Бид нэр ийм бодцож юу яаж юм даа. Одоо сүүлийн үед одоо манай археологийн судалгааны чиглэл бол хүнүүгийн одоо үйлдвэрлэлийн дурсгалуудыг илрүүлэх тал руу илүү чиглэж байгаа л да. Жишээлбэл одоо энэ Устын булаг гэдэг Төв аймгийн мөнгөн морьцсон үйлдвэрлэлийн маш том туйг бол одоо илрүүлээд судалгаа хийж байна. Тэнд бол юу байна гэхээр төмрийн хүдэр хайлж исэн бүхэл бүтэн том цогцол өрөө байна. Тэр бол ганц нэг юм жижиг зуухны асуудал биш байхгүй. Маш том цогцол өрөө байна. Тийм. Шавар ваар сав шатааж байсан юм том зуухтай юм цогцол өрөөд байна. Тэгэхээр бол тухайн газар нутгийн дээр бид нэр одоо 2010 оноос хойш одоо хүртэл жил болгон тасралтгүй тэнд бол тэр энэ хүмүүгийн үйлдвэрлэлийн түүх толгойтх дурсан судалгаа хийгээд яхад тэр дурсгалуудын одоо зах хязгаарыг олж чадаагүй байгаа байхгүй. Дээрээс нь сая бол би тохон хүмүүгийн нийгмийн эдийн засгийн одоо чадамжийн тухай ярьж дөвшинг тийм ээ. А нөгөө талд нь бас үнийг нотлох нэг нүүдэлчдийн хардаг өрөндөө юм уу бусад эрдэмтдийн хардаг нэг нь хот суурны асуудал. Тийм. Одоо энэ дээр бол судалгаа хийсэн хэрэгжин доктор бол энэ тухай сүүлийн үед хүмүүгийн хотын байдал, хотын судалгааны төвшин. За ер нь бол хүмүүгийн хот суурны дурсгал бол одоо Евразийн хотгаас нэг 20 гаруй илэрхийлээд байгаа. 21 2 орчим байна. Тэрний нэг 16 орчим нь бол манай улсын төвдөр байгаа л та. За нэлээд томхон одоо дурсгалууд гэх юм бол энэ Хэрлэн голыг дагсан 5 цуврал байдалтай байгуулагдсан хотын дурсгал байна. За одоо юуны Вадов өдр бол яг Хэрлэн дагсан байна. А хилийн дагууд бас нэг хідэн бэхлэлтүүд байна. За энэ Сэлэн мөрөн болон Орхон голыг дагсан бас нэг хідэн юм одоо үйлдвэрлэлийн зориулттай зарим нүүчиг байдалтай одоо тахлын зориулттай иймэрхүү газрууд байна. За та нар хүмүүс бол сайн мэдж байгаа тэр Эволгийн дурсгал байна тий. Алт нь юунд байгаа улаан уудад төвд байдаг. Тэр бол Эволгийн дурсгал бол илүүтэй одоо нэг хятад иргэдийг сууршуулад хүмүүгийн одоо нийгэмд хэрэгтэй зүйл бүтээгдэхүүн үйлдвэрлэлэг тийм үйлдвэрлэлийн төвлөрсөн маягаар байгуулсан тийм газар байгаа шүү дээ. Зах хязгаар. За би бол Солонгосын одоо судлаач нартай хамтраад энэ Төв аймгийн Баянжаргалын төвд Годов гэдэг хүмүүгийн дурсгалыг малтсан. Энийг бол анх эхлээд бол тахлын газраа гэж үздэг байсан. А тэгээ бид нар бол малтлах хийгээд үнэхээр тэнд бол геофизикийн судалгаа, геомагнитикийн судалгаа их бүтэн байгалийн ухааны судалгаануудыг бас давхар хийсний үндсэн дээр бол энэ бол хүмүүчүүдийн ор дөргөө байсан байна. Язгууртнууд зориулсан нэлээд том юм хэмжээний байгууламж байна. Энэ бол магадгүй одоо зуны орд юм байж магадгүй гэсэн таамаглал. Тэний юм намрын тийм ээ. Тийм. Ер нь бол удирдлын чанартай юм орд байжээ гэдгийг бол тийм таамаглал төвшүүлээд байгаа. Хэрэгцээний дээр нэг санал нэмээд хэлэхэд гектар цуура 5 байрлалтай хатна нүүдлийн ерөнхий зай чигтэйгээ а бас ингэ нөгөө монголчуудын уламжлалтаа ингэ хангаан бүсөөсөө говь руугаа ингэ эргээд уцдаг яг тэрнтэйгээ зохицохоос гадна бүрэг сонирхолтой 13 дугаар зууны үед одоо Өвөтэ хааны байгуулсан Өвөтэ хааны дамжиж явдаг байсан хотуудын байрлалтаа ижилхэн яг өргөргийн дагуу байрлалтаа тэгээд тодорхой нэг одоо гол мөрний хөндөц цаваас бас нөгөө рүүгээ чиглэсэн. Яг тийм байгаа ижилхэн шинжээрээ бол их төвчтэй байгаа нь эрэгцэн доктор хэлээд байгаа тэр улс төрийн төв байж магадгүй гэсэн сандыг бол үндсэнд нь бол нэмж хатлаад байгаа юм л та энэ дээр бол. Монголын одоо анхны төр тус хүннүүчүүд тэднэрийн одоо төрийн түүхийн нийгмийн түүхийн соёлын түүхийн одоо судалгаа бол Монголын эрдэмтэд бие дааж хамтарч сүүлийн одоо жилүүдэд илүү эрчимтэй үр дүн гаргаж байгааг одоо харуулж байна. Энээс гадна уцрын доктороос бас асуумар байна. Хүннүүчүүд энэ эзэнт гүрний улс төрийн хэл яриа. Тий, хэл яриа нэг хэл. Юу энэ хүнний судлалын үндсэн тулгуур ойлголтууд энийг хамгийн анх хүнийг аль нэгэн ухсаатанд хамаалах хамаатуулахтай нэг сургалжийн мэдэн дээр бол шууд хүнөөг тэднээс гаралтай тийм гэж заасан юм хавар шүү дээ. Мэдээд хятадууд бол өөрсдийнхөө уламжлалт төв хүчлэгээр эртнийхээ хаадаас бол заавалч хүн нүүдэлчдийн үг дэцийг татч нэг домог цохиотгийн. А тэрийг ингээд тастаад аях юм бол хүнөөг аль нэгэн ухсаатанд хамаатуулах мэдээ өрмт бол үндсэндээ 20 дугаар зууны төгсгөл 21 дугаар зууны ихэнх хүртэл гинэтийн шинжилгээний археологийн
байгалийн шинжилгээнд тулгуурсан нарийн шинжилгээ гарах хүртлэх хүн үг одоо аль нэгэн ухсаатан тамаатулдаг гэсэн судалгааны гол тулгуур нь хэлвэс. Тэгээд хүн үг тамаатаа гэдэг сурвалж төвчлээс төвөрлсөн нэг үгийн тоог хүртэл тогтоосон судалгаа хүртлээ. Гэхдээ энэ дээр асуудлыг бас нэг арга зүй хөвдөнгөө гэж өөр байдлаар авчилцмаар байна. Хүнүү нэгэнт олон үндэстэй ухсаатнаас бүрэлдсэн учраас бид нар одоо хүнүүгийн цөм үсгийг нь хэлийг тодорхойлох юм уу эсвэл бүгднгийнхээ тодорхойлох боломж байноугүй юу? Эхлээд ингэж нэг хармаар байна. А эхний ээлжинд одоо хүнүүгийн цөм ухсаатны гэсэн тоо хүнүү бүрнийг үндэслэн байгуулсан модон шаны үгийн шууд удирдлаганд ор байсан. Модон шанивтайгаа ижилхэн зүс царайтай, ижилхэн хэл яриатай. Тэр овг аймгийн хэлийг л тодорхойлох асуудлыг чухалчилдаг эрдэмтэд. Тэд нар бол улс төрийн гол төвшөө. Тэдний одоо энэ хүнүүгийн язгууртны булчны судалгаан дээр бас их анхаарал хандуулад байгаа шалтгаан бол бас юм багхгүй. Ягаад гэвэл хүнүүгийн цөм бол энэ язгууртнуудтай маш их холбоотой тийм. Энэ бол энэ язгууртнууд ямар хүмүүс байхаас шалтгаалаад хүнүүгийн одоо цөмийн асуудал бол яри тодорхойлогдно. Тийм учраас бид нар бол манай энэ судлаач нар, Монголын судлаач нар олон газрын судлаач нартай хамтраад хамтарсан байдлаар бол сүүлийн жилүүдэд ноёолын дурсгал, гол модны дурсгал, гол мод 2, дуурлаг нарс, тахилтын хотгор гэх мэт газруудад яг мэтэр судалгааны ажил. Монголын саваас орхны хөндөй. Тэг ер нь бол энэ Монголын одоо хүний хөндөй. Алтайгаас хинтийг уртлах юм багхгүй. Маш өргөн зайд байгаа энэ бүгэн язгууртнуудын булшуудыг бүгдийг малтаж үзлээ шүү дээ. Судалж үзлээ. Тэгээд дээр нь шинээр нэлээд олон газруудыг нээж одоо оллоо. Яг язгууртын булш. Улсын одоо юу гэдгийг язгууртны булш гол нь төвлөрч байгаа газар бол энэ голын төв Монголын гэсэн тийм ээ. Одоогор бол ерөнхийдөө язгууртны бол нэг 11 оршуулгын дурсгалт газар Евразийн утгаас олдсон л тоо. Төвний одоо 9 нь манай Монгол юм. Евразийн шахуутай бүрээд Монгол орсон. Бүрээд Монголоос олдсон байгаа тийм. Бүрээд Монгол. За яг тэр алчуудын эдрийг оруулах юм бол юу болоод байгаа юм л та. Өр Монголоос бас бий. А яг цөм бол одоогийн Монгол улсын нутаг. Гэхдээ Монгол улсын яг төвийн бас нутаг дээр байгаа шүү дээ. Хангай Хинтийн нурууны юм бас нутагт. А Алтай нуруу руу бол бас харьцангуй жижигтер уршуулсан газрууд байна. Одоо гол мод. Тийм. Гол мод 1 2 байна. Дүүрлэг байна. Дунд нь Ноёул байна. Ноёул байна. Тэгээд одоо Улаанбаатарын хажууд Сэлбийн бэлхийн дурсгал байна. За сүүлд бол шинээр одоо Игийн голын сав газраас Сэлэнгийн сав газраас одоо энэ гайхалтай дурсгалуудыг тодруулахын тулд энэ дашрамд бас хэлэхэд энэ хүннүүгийн археологийн дурсгал хандж байгаа бас хүмүүсийн хандлагыг харах хэрэгтэй тийм ээ. Гэтэл Монгол улсын нийслэлд Монголын анхны төрт улсын тэр хүннүүгийн олон одоо язгууртнуудын дурсгалт газруудын нэг хэсэг нь айлын хашаанд орчихсон. Харин тийм ээ. Энэ одоо хэсэгт байж байгаа. Энэ бол бас л бодож үзмээр энийгээ зөвхөр малтаалаад аялал жуулчлалд хотын аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бүхэл бүтэн одоо цогц судалгааны өв байж гинэ гэдгийг өөрөөр хэлбэл туулын хөндөд байна гэдгийг харж болно. Ингээд өнөөдрийн төвшөнд тийм ээ Монгол улсын эрдэмтдийн тэр дундаа түүх археологийн хүрээлэнгийн эрдэмтэн судлаачдын та бүхний явуулж байгаа энэ хүннүүгийн дараах болон өмнөх нүүдэлчдийн төр тусын түүх түүнтэй холбоотой энэ археологи бичиг үсгийн дурсгалыг судлах судалгаа болбол ерөнхийдөө олон улсын төвшөнд дэлхийн одоо 10 гаруй орны тийм ээ Оросын, Солонгосын, Америкийн, Францын, Германы эрдэмтэд тэр дундаа тэр газруудын одоо томоохон эрдэмтэд бол ирж төвлөн ажиллаж байна. Тийм ээ. Тэгэхээр Монголын эрдэмтдийн судалгаа хүннүүг харах одоо судалгааны төвшин ямар төвшөнд одоо хүрж байна вэ гэдгийг нэг энийг цөө хөтөөгөр нэг тайлбарлая үзэгч олон да. Угаасаа эрдэмтэн судлаачдын ажил явуулах гол үндэс нөхцөл бол онл арга зүйтэй байдаг. 1990-ад оноос хойш зөвхөн социалистийн нурсантай холбоотой биш дэлхийн даяараа түүх археологийн хэмжээнд том бас үзэл онлын хувьсч явагдсан. Нэгэсэндээ одоо бид нар өрөндийн хэрэгжлийн онлыг нэг хэсэг магтаж байхан дагаж дуурах гэж оролцсон. Тэр маань хүртэл одоо шинэ үйл онл хандлагын үднээс үзэл хувьслын онлтой багтж байгаа. А өнөөдөр манай хүрээлэнд ажиллаж байгаа манай судлаачдын баримтлж байгаа арга зүй бол цоо шинэ үндсгээс арах. Өөрсдийнхөө
энэ Төв Азийн өндөрлөгөөс харах фронтир гэдэг утгаар биш. Тэ мэ? А хүнүү хангийн харилцааг бол хүнүү талаас нь харах. Хятад талаас нь биш. А хүний үежийн харилцааг шинээр судлах тийм үү? Одоо энэтэй холбоотой шинэхэн судалгааны үр дүнгууд гарч ирж байгаа. Хүнүү зүүн дорн зүгийн бүс нутгийн орнуудтай хэрхэн харилцаж ирсэн. Бусад газруудтай ямар байсан, нийгмийн байгууллага нь ямар байсан. Хуучных шиг одоо феодалын төрөв нийгэм эсвэл ог байгууллага энэ төр гихч үзэхүү эсвэл давхраадсан нийгэм гэж харах уу? Асар өндөр давхраадсан нийгэм, олон үндэстэн ухсаатан багтаасан эзэн төрөнг гэж харах уу? Хэрвээ эзэн төрөнг гэж харах юм бол интерлог судлал гэж бас байгаа. Эзэн төрний судалгаа. Тэр үзэл онолын үүднээс авч үцхүү гэж харах юм бол бидний судалгааны төвчин дэлхийгээс тэргүй игнэнд нь явдг юм ахэд зовоцроо гэж хэлж байна. Тэр дундаа Монголын эрдэмтэд энэ олон үеийн эрдэмтдийн хийсэн өнөөдрийн эрдэмтдийн хийж байгаа энэ хүннүүгийн талаарх судалгааны өв болоод өнөө үеийн одоо шинэ судалгаа бол Монголын эрдэмтдийн энэ төр тулсын анхны төр тулсынхаа түүхийг харах нэг чиг нүдтэй болсон гэж бол бүрэн ойлгож байна. Шинэ парадигм боёо үзэл баримталтай боллоо гэж ойлгож байна гэж. Ингээд та бүхний одоо цаашдын хүннүүгийн болоод эртний нүүдэлчдийн төр тулсын өвөг дээдсийн түүхийг судлах ихэнх үсэд амжилт төсөж байна. Эрхэм хүндэт үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз Монгол улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс хамтран бэлтгэж бий. Монголын түүх энэ удаагийн цовруул нэвтрүүлэг өгөр өндөрлөж байна. Монголын түүх цааш үргэлж хэлсээр. Кино дэлгэц нэвтрүүлгийн 2-р дугаар эхэлж байна.